За юу яцхан guys, юу яцхан блокчейн девелоперуудаа. За шинэ төлөлтөд ирсэн би. Шинэ tips and tricks дээр ирсэн. Энэ удаагаар одоо Etherscan-ы талаар. Etherscan ч нь одоо манай блокчейн девелоперын дунд бол хамгийн crucial tool гэж явагдаж байгаа тийм. Яг бид нэр одоо transaction орсон байна уу, явсан байна уу, блокчейнээ мэдэх хэвээр дадлаас нь тэгээд бас контрактууд байна. Smart contract байх юм бол тэн дээр яг юу болсон байна мэдэх хэвээр тийм. За өнөөдрийн tool-ийг бол энэ Deth Crypto гэдэг байгууллага Ethereum Dev Tools гэдэг байгууллага бол хийсэн байгаа. Тэгээд энэ дээр нь яг Twitter нь энэ байна. Эний яг pin хийсэн tool нь яг энэ. Биний өнөөдрийн танилцуулга tool. Тэгээд яг бүгдээрээ шууд яг ингээд хэрэглээ үзчих. Дараа нь тэгээд яг тайлбарлалцсан юм. За энэ Etherscan IO дээр байгаа тийм. Энэ бол одоо DAI stablecoin-ыг харуулж байна. Тэгээд contract нь бол verified болцсон. Тэгээд яг developer-ны standpoint-оос яг миний өнцгөөс гэх юм бол би энэ contract нь хармаар байна тийм. Контракт нь харахын тулд би одоо GitHub руу орд юм уу тех олон боломж байгаа даа шүү дээ тий одоо хайхаар болвол гэхдээ энэ контракт нь аль руу verified байгаа юм чинь би яг logically контрактын шууд ингээд авах боломжтой байгаа даа байхгүй. За хэрвээ бид энэ одоо энэ etherscan.io гэсэн байгаа зү io-ийн deep.net гэд enter дарах юм бол that's where the magic happens guys. Тэгэх юм бол ингээд VS Code-ийн clone дээр шууд саяны verified контрактыг шууд кодыг гаргаад тавина. Тэгэхээр яг ингээд амар одоо ингээд workflow-ыг сайжруулах бүрэн боломж байгаа байхгүй энэ төлөв хэрэглэснээр одоо би бол ингээд шууд одоо dying contract-ыг хармаар бол ингээд шууд харчихна. Pretty cool right? За бүгд одоо GitHub руу орно. GitHub дээр нь бол яг ингээд яг энэ заавар нь байлээ. Жижигхэн use case видео нь байлээ. Тэгээд бас энийг fork-лж болох юм шиг байлээ. Би бас өөрөө нэг fork-лж үзнэ, хэрэгжилж үзнэ. За яг өөр ингэж магадгүй. Одоо ингээд хэрвээ за token-ыг бол ингээд харчт юм байна. Cool. Тэнгүүдээ босод одоо чинүүдээс яах вэ бас тий одоо ингээ Binance Smart Chain, Polygon ч юм уу хэрвээ та нарын GitHub-ын хараад доошоо явуулж байгаа юуг нь харах юм бол supported chain explorers all supported chains дарах юм бол энэ ингээ бүх юуг нь блокчейн скануудыг одоо ингээ энэ support сканууд нь лист нь гараад иж байгаа байхгүй. За миний нэг таалагдсан гэх юм бол одоо Ethereum-ийн testnet-үүд байлээ, Binance Smart Chain байлээ, тэнгүүдээ Heco байлээ, Phantom байлээ, Optimistic байлээ, Polygon байлээ, that's really cool. Тэнгүүдээ Avalanche байлээ, Snowtrace, Avalanche байлээ. Тэгэхээр бид нараас за энийгээ болоод одоо энэ Монгол төгрөгийг дараа л да. IC токен тий. За ингээд доошлуулсан contract нь verified байна, ингээ байж байна тий. That's cool. За бүгд энэ код нарыг common арилгаад def.net Nice. Ингээл харагдаж байгаа байхгүй юу? Ингээл би одоо кодын шууд ингээл review гээл reverse engineering гээл за энэ контрактыг яаж бүрдсэн бэ те шууд харах боломжтой. За cool token-ууд тийм байна. Тэгвэл одоо NFT-ийн талаар ярил л та. Бид нар NFT-ийн контрактын кодыг шууд харах боломжтой юу те. Энэ бол одоо Mushrooms төслийн контракт. Эднээс багийнх нь бол одоо ингээд контракт verified болгоцсон байлээ. Тэгэхээр бид нар def төлөрөө ашиглаад шууд харах боломжтой гэсэн үг. Com арилгаад def.net Boom ингээл гарч ирж байгаа юм да guys. Ингээл одоо ингээл энэ хараа Mushrooms NFT за ингээл одоо шууд харах боломжтой. За эднээс бол ERC721 хэрэгэлсэн байна. That's pretty cool. Access control-ыг хэрэгэлсэн байна. Really cool. Тэгэхээр Minter burner roll эднээс гаргаж болно гэсэн үг. Possible байгаа юм байна. Okay. Ownable байгаа юм байна. Okay. Тэгэхээр бас тэ ownable чинь одоо нөгөө юунууд дээр хэрэг болно шүү дээ. Ялангуяа одоо босод юунууд дээр OpenSea wearable эднээс дээр одоо ингэж нөгөө юу ихэд хэрэг болно. За окей cool өнөөдрийн дугаараар бол энэ түүлийн талаар би яг танилцуулмаар байсан. Яг та нар ч гэсэн бас хэрэглээрээ мэдгүй хүмүүстээ бол энэ видеог share хийж үзүүлээрэй guys. Тэгээд бас энэ түүлийг мартчих юм бол дахиж энэ бичлэгийг үзээрэй. Би бас яагаад энэ бичлэгээ хийж байгаа гэх юм бол одоо энэ түүлийг санахгүй буцааж олоход зовж ирсэн аахгүй юу. Одоо ингээд контент болгоод оруулсан юм чинь надад ч гэсэн амар болчих жоох байхгүй. Одоо буцаад бичлэгээ хараад тийм def.net штэ гэж харах боломжтой болсон. Тэгээд guys би бол ийм төлөвлөлт болох юм бол хамгийн түрүүнд Twitter дээрээ тавьж байгаа. Тэгээд бас яг Twitter дээр бол ер нь бол яг YouTube-ийн контент байна уу, миний хийж байгаа зүйлүүд байна уу, project байна уу яг бүгд дээр нь би бол апдейт хиймээр авах үедээ шууд энэ Twitter дээр бол хамгийн түрүүнд апдейт хийж байгаа. Тэгээд бас ялангуяа нөгөө blockchain space яг development blockchain space бол Twitter-ээр амар их мэдээлэл явж идэг болохоор та нарыг ч гэсэн бас Twitter space руу ороод profile үүсгээд бас яг Ethereum Foundation-ээс дагаарай гэж хүсмээр байна. За guys тэгээд бас энэ бичлэгийг бас таалагдж байгаа бол лайк хийгээрэй. Тэгээд бусад хүмүүстээ share хийгээрэй. Ер нь бол Instagram-аар одоо ингэ story-доо share хийх юм бол амар их илүү олон хүнд очт юм байлээ. Тэгээд Instagram-аар share хийх юм бол бас I'm happy. Тэгээд бас миний бусад одоо энэ нөгөө мэдээлэл хармаарах юм бол
XYZ гэдэг энэ вебсайт байгаа. Энэ дээр бол бидний миний бүх social байгаа шүү. Бас миний хийж байгаа нэг платформын экосистем явж байгаа. Guys, энэ талаар утгагүй бичлэг оруулнаа. Тэгээд бас нөгөө YouTube-ийнхаа юг беллиг дарж notification асаагараа. Тэгэх юм бол шимжлэг орох юм бол шууд YouTube-ээр notification ирнэ гэсэн үг шүү дээ, тий. За guys, дараагийн дугаар хүртлээ. Bye.